Йо, юу та борсон да. Тэгээд хайрцаг дээвэрлэлтийн өнөөдрийн бичлэгээр болонгуут шинэ гарсан event ийн хоёр дахь хайрцаг болох shortcut гэдэг нэртэй хайрцаг задлж үзэж байна. Энэ 2.5 долларын үнэтэй байна. Тэгээд шинэ гарсан нөгөө AK-ны зурагтай юм байна. Бодвол шинэ гарсан AK байгаа юм шүү. Тэгээд хэдүүлээ энэ шинэ AK нь гараад юу гэдэг уначих юм бол татах га үзье. Тэгээд тэрийг унагаая. Тэгээд shortcut. Ямар нэртэй нөгөө Gene Minтэй Consequences of Gene гэдэг нэртэй AK 0.1% магадлалтай. Хамгийн үнэтэй нь болоход Skeleton Tiger Tooth, тэгээд Flip Crimson Web, тэгээд нөгөө AK. Тэгээд энэ аймар урт нэртэй те. Consequence of Gene. My God. Шинэ гарсан AK энэ юу юм бол Field tested бас унах боломжтой. Эсвэл field tested battle scar унах боломжтой. За би энийг ер нь ямар ч condition д унасан бэ ер нь бол татъя гэсэн бодолтой байна за. Тэгээд 4 мөр нэмэх нь 4 гэдэг чи юу юм? 24 28 skin тэй collection байна. Тэгээд 100 задлахад бидэд 250 доллар хэрэгтэй. 100 задлацгаая. Их дээр ашиг гэж байна. Хоёр дээр алдаж байна. Come on. Give me royal. No royal. За royal нь бол мэдээ унах дургүй юм байна. За 10 50-ыг задалж нэг royal унаа, тэр нь duality уначихлаа. Яа, унаж болох хамгийн хямдхан royal юм уу те? 1.84. Магадлалын хувьд надаа Ataric унсан болох байсан юм те. Окей. За яг яаж л royal-тай юм да. Йоо, сая би ямар амар зочж. За тэгээд 250 долларыг 122.75 чи юу юм? Хас 22.3 доллар. 10% алдал бол байх. Угаасаа би 20%. Can you shut the fuck up? За ингээд notification унтраач. За AK унаагүй. I wanted AK. Эндээс би хоёрыг унагаагаад нэгийг нь giveaway тэгээ нэгийг нь өөр авчих л та. That's crazy idea, right? Choker нь 5 5255. Хэдүүлээ 120-ыг задлахад 1051 доллар хэрэгтэй. 1051 бол надад байна. Энэ ингээд ашиг хийцгээе. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. 262-оор задалсан. Royal. Fuck. Come on, double royal. Хамгийн үнэтэйгээс нь хоёр унахгүй юм бэ? Хамгийн хямдханаас нь хоёр унаж мунааш. What is this shit? $1576 доллар. Finally I got royal. I got the field tested. За хүссэн нэгийг авсан. Дахиад нэг унагаана. Та нарт үг гэж байгаа биш үү? Яаж харагдсан юм бэ дараах? Consequence of the gene. Boom. Battle scarred арай царай муутай маа те. Та нар чи ингээ battle scarred нөхчүүл арай гомдохгүй л үү те. Энэ дахиад нэг унагаач ёо. Оо GG. Би ингээ гударлаа ой. За боли. Та нар энэ зүгээр battle scarred ыг авзаа. Мэн энгийн энэ. Тэгээ 2 долларын giveaway. That's easy. That's easy, right? Where's my skin? Шинэ AK-гаар буудлаа. Thank you. Thank you, Kesak. Хэдий би нэгэн skin ий төлөө 2400 доллар орчмыг алдсан боловч баярлалаа. Нүүрэн дээрх skin өөр skin байсан бол би нэг эсрэг нэг үзнэ. Fine. Okay, my boy. Мөнгө өг. Өмнөх бичлэг дээр би ихтэй. Энэ хоёр бичлэг дараа нь ямар амар алдчихваа. Гэхдээ давгүй л хайрцаг юм шиг байна шүү дээ. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд тусалсан Кезаг баярлалаа. Кезаг дээр та бүхэн 24 цаг тутам үнэгүй хайрцаг задлах боломжтой. Мөн өөрт байгаа skin ээ илүү гоё skin ээр сайжруулаад авч болно. CDS кодыг ашиглан 20% урамшуулал болон 1 доллар үнэгүй аваарай. Мэдээж CDS кодыг ашигласан хүмүүст giveaway байгаа шүү. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Тэгээ battle дээр айл нь бараг хоёр жил авчлаа шүү дээ. Оо, юу вэ? Үннээ Монголд ороод ирсэн үү юу? Багтай байдаг шээс те. За хамыг энэ зүүдлийнхээ дэлдэн дээр стокертноо. Оросоор хүмүүс юм бичсэн байна. Will you marry me гэнэ. Тэр нь болонгууд Окей. Бас хүн овоо давгуур ойл унгааж мунгаа шүү. Хам бо зөндөө skin тэй юм нөө. Тэгээ цэнхэр ангитай л юм байна. Премьерийнх нь аг. Цэнхэр ид ч одоо юу 10 мянга юм билүү? 10 мянга хүрэхгүй болов. Хам намайг ялаад таах үед. За яг хаа. АУГ тэ АУГ. Тэ? Хамаарэ хэр өсөх нь үү харъя та. Хоёр үржүүлчихвэл гоё шүү амаа. Чадхааргүй л харагдчихлаа байна л да. Энэ хам 25 доллар хийж чадаагүй. 50% ашиг. Одоо Жокер орно. Хам дахиад ороод ирэх юм шиг те. Одоо арай даахгүй бах те 5 даахгүй л те. Сая бас те 25 долларын battle аас гинч 2 гинт 525 те 2 20 дахь үрж ичихээр арай даахгүй л юм. Ямар оногторгоор ойл вэ? За одоо бол манд наак ярихгүй штэ. Зөв. Хамгийн үнэтэй нь мөн биз дээ. Зөв. Та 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 back to back. Болж байна. За troll нэг өчтөн юм гоч. Байдгүй troll. Гэхдээ хоёр үржүүл авчлаа. Болж байна. Хоёр дараалал авъя. Хүн орж ирэх үү? Орж ирэхгүй байна. Batty my boy. Окей, өмтөгөөс хоёр тун. Come on. Come on, Royal. Би дахиад энэ стикер оноод I'm done. Battle ялсан гэхдээ мөнгө алдсан. Crazy shit. Хүмүүс ямар battle хийж байна? 12 долларын battle жижиг гарын тоглолчд. Энэ хам буугаа гусцсан байна. Зөв. Буу бол боловч энэ хэн гээч вэ? Оо, надаас их level тэй хүн байдаг шээс хөөе. Оо, зөө зөө. Оо, зөө зөө. Field tested юм байна гэхдээ. Оо, зөө зөө зөө. Гэтэ StatTrak явж толгой муутай байна. Цэнхэр collection-ы шатсан хүн байна. Тэгээ энэ 108 би 99 level тэгээ одоо энэ ямар амьдралгүй очих вэ те. No life шаж штэ. Энэ хамгийн give me нь орчихсон өшөх. За за. Манийхэн giveaway задарж байгаа шинэ хоёр giveaway орсон байгаа шүү. Тэгээ дараагийн бичлэгээр уулзъя түр баяртай. Bye.